За энэ одоо эрсдлийн хүнд үед эдийн засга сэргээх энэ бодлогыг бол бүрэн дэмжиж байгаа. За би бол бочаргал гишүүний хэлсэн саналтай бол санал нэг байна. Бид нар ямар нэг зүйлийг сайжруулах гад нийгэмд одоо үл ойлгогдсон тодорхой бус ийм одоо нэршилтэй тодорхой бус зорилго нь сайхан байгаад байгаа боловч тодорхой бус ийм ойлголт өгөх магадгүй одоо илүү өнөөдрийн байдлаас нь дордуулах ийм одоо бас эрсдэл байна гэж харж байна. Эдийн засгийг дэмжих, аж ахуй нэгжүүдэд дэмжих энэ бодлого бол одоо нэн тэргүнд байх ёстой боловч түүний өмнө хэрэглэгчдийг хүнээ бодсон. Тэр тусмаа одоо хүүхдийн эрх ашгийг бодсон энэ бодлогыг илүү одоо бид нар бас хамгаалмаар байна. Өчигдөр Одон Туяа, Саран Гэрэл, Оюун Чимэг, Баярсайхан, Дор Чанд гэдэг Чимбүрэн гишүүн бидний одоо санаачилсан энэ сахарын агуулмжийг багасгах талаар энэ хүүхдийн хэрэглэж байгаа ундаа хүүхдийн хүнсний аюулгүй байдлын талаар бид нар бас мэдээлэл хийсэн юм. Бид нар үдийн цаг үдийн хоол болгосон. Гэтэл өнөөдөр энэ дээр энэ сургуулиуд дээр яг үнэхээр энэ үдийн хоол болгоод энэ хувьсах зардал хоолны мөнгийг нэмээд өнөөдөр хүүхдүүдэд маань тэр шимтэжэл очиж гинүү гэдэг асуудал байгаа. За үүнтэй холбоотойгоор мэрэгжлийн ялтын газарт маань бол маш олон хийх ажил байна. Энэ төрөөс тусгай зөвшөөрөл авж байгаа үйл ажиллагаа явуулж байгаа телевизүүд өнөөдөр яг тэр үндсэн үйл болон бусад хуйлаа мөрдөн гэд үйл ажиллагаа явуулж байгаа боловч энэ хүүхдийн хүмүүжил хүнсний аюулгүй байдалд эрс сөрөг нөлөө үзүүлсэн ийм контентууд хийж байгаа энэ тал дээр одоо хяналт шалгалт нь ямар байдаг юм болоо. Энүүгээр би юу гэж хэлэх гээд юм ихлээр илүү одоо энэ дэмжих гээд зарим одоо хяналт шалгалтаа сулруулах юм уу зогсоох гэдэг ийм зүйл хэлэхээсээ илүү харин төрийн албан агчдынхаа ялангуяа бас дорж дарга мэрэгжлийн хяналтын газрын одоо байцаагчдын тэр харилцаа хандлагыг бизнесийн байгууллагуудад илүү одоо энгийн болгох өөрөөр хэлбэл одоо хянах шалгах дээрээс дарамтлах биш илүү зөвлөн туслах тал руу нь болгох тал дээр та одоо шин даргаын үед юу хийж байгаа вэ? Та олон газар сайн амжилттай ажилласан, бас төрийн албанд ингээ мэрэгшиж явж байгаа би таныг бол маш чадвартай одоо шин залуу боловсон хүн гэж харж байгаа. Ялангуяа мэрэгжлийн хяналтын байгууллагуудын зарим одоо байцаагчдын ёс зүйгүй асуудлаас болж онгоо хүртэл гарсан байдаг тийм ээ. Гоо сайхны газрууд дээр очиж үнгүй үйлчлэгээ авах, хоолны газрууд дээр очиж үнгүй хоол идэх гэдэг юм уу. Эсвэл одоо жижиг дунд бизнес эрхэлж байгаа хүмүүсээ хянан шалгах нэрээр дарамтлах ийм асуудлууд бол цөөнгөө байдаг. Энийн оронд илүү хүний хэрэглэгчийн аюулгүй байдлыг хамгаалаад илүү одоо тэр төрийн үйлчлэгээ харилцаа хандлагын дэмжлэг өгөөд ингэж явуул яас юм бэ гэсэн ийм одоо би саналтай байна. Та энэ дээр одоо юу гэж хариулах вэ? Ажил аваад удаагүй байгаа ч гэсэн энэ мэрэгжлийн хяналтынхны өөрсдийнх нь энэ харилцаа хандлага, аж ахуй нэгжүүдтэй харилцдаг энэ ёс зүйн асуудал дээр, хүн суртлын асуудал дээр та ямар бодлого барьж байгаа вэ? Миний бодлоор энэ төрд байгаа хяналт шалгалт гэхээсээ илүү тэр төрийн албан хаагчдын харилцаа хандлага эрүүл сайжрах юм бол аж ахуй нэгжүүдд бол маш том дэмжлэг болно шүү. Зарим хүмүүс одоо зарим ажлыг явуулахгүй гацаах, гар үсэг зурхгүй удаашруулах, за үүнээс болоод одоо авилга үүсэх ийм асуудал нийгэмд гардаг нь бол нууц бишээ. Би тэгэд энэ дээр танаас бас хариулт авъя гэж бодож байна. За Бархуугийн баасан дорч 82 мөрийн хэлтийн дэх асуултанд хариулъя. За Баярсайхан гишүүний асуултанд хариулъя. Мэргэжлийн алд бар сүрэнгийн баасан дорч. За тантай бол тэр хүүхдийн хүнсний аюулгүй байдал, тэр дундаа хүүхдийн хүнсний аюулгүй байдал дээр бол санал нэг байна. Яг мэрэгжлийн хяналтын байгууллагын эрсдэл өндөртөө хяналтуудын нэг бол энэ хүний аюулгүй байдал уу, тэр дундаа хүнсний аюулгүй байдал ба. Тэгэхээр энэ дээр бол мэрэгжлийн хяналтын байгууллагын илүү том одоо төлөвлөгөөд бус хяналт шалгалтынхаа хүрээнд мөн өрцөн зэргийлэх шалгалтынхаа үеинд бол үе шаттайгаар нилээдгүй ажлыг хийсээр чирсэн. Тооштойч бол энэ юунд орол төлхөө анхаарна гэж бодож байгаа. За мэрэгжлийн ялтын ерхий газар бол 2002 онд одоо байгуулагдсан байгуулга байгаа. Өмнө нь бол одоо яамдууд байсан 13 улсын хяналтын албад нэртэй байсан 13 анхлыг татан буулгаад нэгдсэн хяналтад орулсан. Дэлхийд бол олон улсад хоёрт орохоор хоёр одоо яг ийм нэгдсэн тогтолцоонд орулсан улс нь манай улс болж явд юм байли.
За ингээд өнгөрсөн жилийн хугацаанд янз янзын сайнтай муутай янз янзын асуудал манай мэрэгжлийн албаны байгууллагад байсныг үгүй байсан. Сайн зүйлүүд ч маш их байгаа. А тэр дундаа сагаар бас ганц хоёр зүйлүүд болсныг үгүй болсон. А тэгээд энэ нөхцөл байдлыг судлаад үзэхээр ер нь яагаад мэрэгжлийн хэлтэй албагч маань ийм нөхцөл байдал үүсээд байна? Яагаад одоо ийм их бухимдал гомдлыг төрүүлээд байна гэхээр олон хүчин зүйлүүд байгаад байгаа. Нэгт бол энэ хууль эрх зүйн орчны тийм тодорхойгүй байдал маш их зүйлийг нэгтгэж шахдаг. Яг энэ зүйлээс буцаагаад энэ төрийн албаа мэрэгжлийн хэлт хэлтгүй ер нь анхан шатанд ажиллаж байгаа агентлагуудын төрийн албагч өөрөө тэр нийгмийн баталгаа нь өөрөө хэрэг байна. Одоо сүүлийн жилүүдэд маш олон агентлагуудын одоо аслагдсан бүс мөс тетэн жил ажлууд нэмэгдгээл сайн сайн хуулиудын нийгмийн баталгааг сайжруулад байгаа. За яг мэрэгжлийн хэлтийн байгууллагын хувьд бол хуулинд нь 2010 онд л өөрчлөлт орсноос хойш яг энэ нийгмийн баталгаатай холбоотой, ажил үргийн сайжруулахтай холбоотой, санхүү ажиллах нөхцөлтэй холбоотой сайжруулсан зүйл байгаа яг үл байхгүй. Өнөөдөр яг мэрэгжлийн хэлтийн байгууллагын би ажлыг аваад яг байгууллагын ажилтаа танилцаад үзэхээр үнэхээр бид нар өөрсдөө бусад байгууллагууд дээр өрөө тасалгааны албан ажлын шаардлага их тавьдаг, стандарт их ярьдаг. Мэргэжлийн ялтын байгууллагын маань албаагч ялангуяа нийслэл, ялангуяа орон нутгад ажиллаж байгаа хүмүүс маань тийм стандартын бус, одоо бид нар манай бол стандартын шаардлага тавьдаг. Стандартын бус нөхцөлд ер нь энэ мэргэжлийн ялтын байгууллагын үйл ажиллагааг эрхэлж байна. Тэгэхээр бид нар одоо энэ 5 сард орж ирэх үйл ажиллагаанда ганцхан хууль эрх зүйн орчин сайжирснаар энэ төрийн хил шалгалтууд сайжрахгүй, цаанаас нь санхүүгийн, нийгмийн энэ ажиллах нөхцөлийг сайжруулах ёстой энэ хүмүүсийн. Тэгжиж бид нар нөгөө давхар албаагчдаас одоо босд зүйлүүдийг шаардаж нэхэх ёстой гэж үздэж байгаамаа. Мэргэжлийн ялтай албаагчдын дунд бол сайн ажиллаа шударгаар хийж байгаа мянган мянган албаагч байгаа. А тэр дундаа асуудалд орж байгаа албаагч байгаа юу гэвэл байгаа. Яс зүгөө байцагч нар байгаа юу гэвэл байгаа. Энэ бол би тэдний буруу биш. Энэ бол төлөвлөгөө том бодлого байх ёстой. А удирдлагын төвшөнд энэ сургалтыг сайн явуулах ёстой. Сайн мэрэгшүүлэх ёстой. А бусад энэ технологийн хөгжлөд агаад энэ нийгмийн өсөлтөд агаад энэ төрийн албаагч гэсэн хөгжиж явах ёстой. Суралцж явах ёстой. Энэ мэрэгшиж явах ёстой гэж үздэж байгаа. Энийг бол нөгөө бодлогын төвшөнд шийдэхээр хэд хэд ажлуудыг төлөвлөж байгаа гэдгийг танд танилцуулъя. За баясаа гүшүүн тодруулж суй. 1 минут. За баасан дарж дарахад баярлалаа. Тэгээд бас байгууллагын удирдлагын хувьд нэг талаасаа нэлээ одоо хамгаалсан хариулт хэлж гин зөв. Гэхдээ би нэг зүйлийг тодруулаад хэлье. Ёс зүйтэй байхын тулд тэр өрөө тасалгааны хуваар юм уу тэр хууль эрх зүйн шинжил тэр бол ерөөсөө нөлөөлөхгүй шүү гэдгийг хэлье. А боловсролын салбар, эрүүл мэндийн салбар, төрийн алба, ялангуяа мэрэгжлийн хяналт энэ аудитын байгууллагууд дот гараад байгаа иргэдийг туйлдуулаад байгаа, бухимдуулаад байгаа. Энэ асуудалд бол төрийн албаагчдын одоо цалин гэдгийг бид нар нэгдүгээр тавих ёсгүй маа. Тэр хууль эрх зүйн шинжилт гэдгийг нэгдүгээр тавих ёсгүй маа. Ерөөсөө төрийн албаны үйлчилгээ туслан зөвлөх, дэмжих, буруу тийш нь явж ивэл зөвлөх тэр тал руугаа явах ёстой шүү. Тэгэхээр мэрэгжлийн ялтын байгууллагад ажиллаж байгаа олон мянган сайхан шударга хүмүүс байгаа гэдгийг мэдчихээн. Та энэ харилцаа хандлага дээр нь бас нэлээ соён гэгэрүүлэх ажлыг бас хийж өгөөрэй гэж таньд хүсье. За үг хэллээ. Өнхөөгийн оюун чимэг шүү. Алга байна. За бием сүргийн хамглаг шүү. Дараа нь санал хураалттай гүшүүч болох үү гэв. За.